зэрэг нэвтрүүлэг энэ удаа 3 жилийн өмнө гэртээ саван байны бөмбөлөг хийж үйлдвэрээ эхлүүлж байсан бол одоо Хонконг, Сингапур улс руу экспортлоод эхэлчихсэн Ламор брендийн үүсгэн байгуулагч Давадоржийн хулан онцлон ярилцлаа. Natural Essentials компани Ламор органик бүтээгдэхүүнүүдийг олон улсад үнэлэн өнгөрсөн онд Сингапурт шилдэг хариуцлагатай жижиг дунд үйлдвэр Аз Номхон далайн шилдэг залуу энтерпренерийн 5 топ нэр дэвшигчдийн нэг. NHK World телевизийн Азийн сарын онцлог эмэгтэйгээр нэрлэжээ. Ингээд түүний Ламор брэндээ босгосон туршлага олон улсад хэрхэн экспортлож эхэлсэн тухай ярилцсан нэвтрүүлгийг одоо хүлээн авна уу. Өнөөдрийн нэвтрүүлгийн зочин хөтлөгчөөр Аз жаргал B компани үүсгэн байгуулагч бүртгүүчин Blackstar Mongolia брэндийн үүсгэн байгуулагч Даваад Орчноор өргөдөж гарааны бизнесийн боломж сэдвээр ярилцсуулна. За сайн байна уу холон цахирлаа. Тайсан байна. Ажил нь амжилттай юу? Ажил амжилттай. За авралга хүлээ авч ярилцсан баярлалаа. За ирсэн баярлалаа. Манай нэвтрүүлэгт ихэвчлэн эрэгтэй зочид таарат байдгийг. Тэгээд эмэгтэй зочин оруулж байгаадаа бас их олзоорхож байна. За оролцсон баярлалаа. Ойр та юун дээр төвлөрч ажиллаж байна? Манайха экспорт эхлүүлсэн байгаа. Тэгэхээр тэрэн дээр бол одоо төлөв ажиллаж байгаа. Анх хэрн яагаад гоо сайхны бүтээгдэхүүний салбарыг сонгож бизнес эхлүүлсэн бэ? Цэвэр өөрийн хэрэглэнээс хэрэгцээ болдны хэрэглэнээс л болсон. Би өөрөө айгүй эмзэг арстай. Айгүй харшилтай болсон анх удаа амьдралдаа. Тэгээд харшилтай үед ер нь тийм хурц үнэртэй хурц гоо сайхны бүтээгдэхүүн хэрэглэх нь өөрөө тухайн одоо харшилтай харшлыг улам идэвхжүүлдэг. Тэгэхээр тэр үедээ яг органик гоо сайхны бүтээгдэхүүний одоо мөн чанар буюу ач тус нь бол ойлгосон. Тэгээд өөрийнхөө хэрэгцээнээсээ болоод судалж эхлээд тэр маань өөрөө мэрэгжил болоод мэрэгжил маань сүултээ одоо амьдралсан гэх юм уу. Одоо байгуулагдаад 14 оноос хойш үлээ. Дөрөвд хэвэлтэй үйл ажиллагаагаа явуулж байна уу? Одоо 3 жил болж гэж. Энэ танай бүтээгдэхүүн үү? Тий, энэ манай бүтээгдэхүүн. Энэ манай мод нь сарнаа байна. Тэгэхээр нөгөө үрд мөнхийн гэдгээрээ те цэцгэгч угаасаа хүн аваал тэр маань өгчдөг. Гэтэл энэ бол одоо ингээд үрд үлтэн тэгэхээр хүн одоо хайраа илэрхийлэхтэй үрдээ үлтэхэр гэж одоо илэрхийлж байна. Энэ сакс болохоор бас манай сакс байгаа. Анх хэрн ингээ гоо сайхны бүтээгдэхүүн хийя гэсэн санаа орж ирчээд зах зээлээ бас хэрхэн судалж ирсэн бол би л яг 90-50-аас ерөнхийдөө л авлахад бүгд л хураа арсны асуудалтай бол байсан. Миний эргэн тойронд яг тухайд энэ боломж юм байна гэд ярилцаад үцсгэд тослог ач юм уу те одоо арсны асуудалгүй хүн бол бас байдаггүй. Хичнээн эрүүл арсцаж гэсэн бас маш их харшилтай хүмүүс бол байдаг. Одоо эрсдээс уур амьсгал ус бол бидэрт айгүй муугар нөлөөлдөг. Тэгэхээр яаж ч бодсон ч бидний арс бол бас айгүй их гэмтдэг. Дээрээс нь би өөрөө яг судалгааг аль хийсэн. Тэгээ миний судалгааны дагуу яг л 90% нь л арсны дандаа асуудалтай л байдаг. Манай сургууль өөрөө яг энэгээр дагнсан анхдагч сургууль бол байгаад байгаа. Тэгэхээр тухайн одоо багш нартайгаа айгүй их зөвлөлдсөн. Бас одоо манай одоо ангийнхан гэх юм уу та бүх улс орны хүмүүс бол байдаг. Тэгэхээр тэдний бас чиг хандлах нь бол харсан. Тэгээд Монгол дахь одоо өөрийн тэр онцлогийг бол судлах гэж бас нилээ их одоо цаг орсон. Дээрэс нь итгэлгүй бол байсан анх. Ер нь жоохон айжсэн гэх юм уу та яг л өмнө нь хизэж одоо үйлдвэрлэл явуулж байгаагүй яг ийм өөрийн гэсэн компанид байгаагүй болохоор эрсдэлтэй бол яг хөө мэдээж санагдсан. Гэхдээ яг одоо өдөр шөнөгүй нэг жил ер нь бодож тунгаасны хэсэс тэгэл эхлэх шийдвэр ол гаргасан. Одоо юу гэдгийг нэг стартапууд нэг шин санаа, бизнесийн санаа ороод ирэнгүүд ер нь бас нэг гоо сайхны бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг хэд хэдэн компаниуд байдаг шүү дээ, тийм ээ. Бага юм чинь би хийгээд яах вэ гэсэн тийм бодол төрж исэн үү? Төрж байгаагүй ягаад гэвэл яг миний хийчихсэн тэр бүтээгдэхүүнүүд болохоор
чинлэг байсан. Тэгэхээр өмнө нь бол Монгол ус чинь савангаа хийдэг байсан шүү дээ. Тэгэд яг зах зээлээ одоо тэ шалтгаанаас болоод ер нь савангаа хийхээ байцсан. Хямд саван одоо оруулж ирдэг болсон. Энэ хямд саванд нь хүмүүс дасцсан саван гэдэг зүйлийг ялхаа байцсан дотор айгу олон төрөл гэдгийг ялхаа байцсан. Тэгэхээр энэ үед болохоор яг л би шаардлагатай хэрэгтэй гэж бодож байсан. Бүтээгдэхүүн гарах тэр туршилтын хугацаа хэдийн хугацаанд яаж туршилт явагдаад анхны бүтээгдэхүүн гарч ирсэн бол анхны бүтээгдэхүүн нь савн тийм ээ анхны хийсэн бүтээгдэхүүн болохоор савн гэхдээ манай савнгууд нөгөө яг цэвэр савнгууд зүгээр глицеринаар одоо ингээд хэвэнд ингээд цутгаад хийдэг нөгөө бэлэн савн биш яг ингээд нөгөө уламжлалт ёсоор хийдэг болохоор хэдийгээр анхны савнгаа хийсэн байсан ч яг нөгөө зах зээлд бол гаргаагүй яадгүй нэг савн маань 2 сар хатсны эцэс бэлэн болдог. Тэгэхээр нөгөө туршилтууд маань айгүй удаашралтай байдаг л да. Тэгэхээр нэг савн хийлээ 2 сарын дараа болсон болоогүй гэдг нь одоо гардаг болохоор тухайн үед чинь тэгэл маш олон удаа туршилгуудад одоо хийж чадаагүй. Тийм учраас яг манай анхны албан ёсны бүтээгдэхүүн болохоор 14 онд ванны бөмбөг байсан. Савнгаа хийгээд байдаг яг яг албан ёсоор гараагүй байсан. Тий. Ванны бөмбөгө болохоор би яг гэртээ 14 онд хийдэг байсан. Тэгээ тухайн үед яг найз нөхөдтэй одоо хэрэглүүлж үзээд тэ гэрийнхэндээ өгөөд ойр дотныхандаа өгөөд тэ инстаграмаар хүмүүст одоо хүргээд өөрөө хүргэлтээ хийгээд тэгээд ингээ хүмүүс тайлбарлаад бол явдаг байсан. Анхны бизнес төлөвлөгөөгөө яаж гаргаж ирсэн бэ? Одоо юу гэдэг бизнес модель гэж бас их ярьдаг болсон тийм ээ. Тэр нь яаж гарч ирсэн бол? Эхлээгүй байхдаа л яг л бизнес төлөвлөгөө хийх ёстой л гэж одоо тий. Тэр чинь номноос л тэгэж уншиж байгаа. Ер нь одоо энэ тийм уншиж байхад бизнес төлөвлөгөө айгу хэрэгтэй гэдэг бол угаасаа тийм зайшгүй зүйл гэдэг бол би мэдчихсэн. Тэгээд яг 20-30 хувийн бизнес төлөвлөгөө бол мэдээж эхлүүлээд гэтээ хэзээ ч тэргээр бол болоогүй. Миний одоо тухайн үед төлөвлөжсэн 2-3 жилийн одоо тэр төлөвлөгөө маань тэс ондоо алсан бидний өдөр тутмын амьдрал бол миний төлөвснөөр болоогүй. Маш их юмнууд бол тогтмол өөрчлөгддөг. 14 онд бодчихсон бүхэл зүйл маань өөрчлөгдсөн. 15 онд ч тэр 16 онд ч тэр ямар ч төлөвлөгөө гарах боломжгүй бол байсан. Гэхдээ одоо бид нар бас 3 жил үйл ажиллагаагаа явуулчлаа. Зарим нэгэн зүйл дээр туршлага бол ерөнхийдөө хөрөнгөлүүлээд амжилтлаа. Зарим нэгэн зүйлүүд дээр одоо л яг төлөвлөгөө гаргах дөнгөж л боломжтой болж байгаа. Тухайд би яг 14 онд бизнес гэхдээ төлөвлөгөөгөө бичихэд офистаа болоход манад хулгай орж исэн. Тэгээд миний компьютерийг хулгайлахад тэр бүх төлөвлөгөө угаасаа тэгээд алга болсон. Тэгээд тэр үед гэхдээ яг бас төлөвлөгөөний дагуу юм аягддаггүй гарааны бизнес гэдэг чинь өдөр болгон тес ондоо байдаг те хүний төсөөлшгүй энэ их өөрчлөлтүүд одоо нэг өдөр ч хүртэл гарах боломжтой гэдэг болохоор ямар ч гэсэн нэг хэсэгтээ бол төлөвлөгөөгөө орхиод тэгээд яг өөрөөр нь одоо ингээд явуулсан бизнес нэ дөнгөж шинэхэн офстаа ороод 12 хонжаахад компьютер фрэгмен хулгаасан. Тэгээ дахиж хийж алтаагүй. Тухайн хүн нь алдсан мөртлөө компьютер маань алтаагүй. Одоо бол нэлээд хамгаалалт сайтай газар офстаа байгаа биз тийм ээ. Тий, одоо бол хамгаалалт бол нэлээд сайжруулсан бол байгаа. Гарааны бизнес маш сайхан бизнесийн санаа байлаа гэхэд амжилттай болохын тулд эхний хөрөнгө оруулалт маш чухал тийм ээ. Та гурийн хувьд эхний хөрөнгө оруулалтаа хэрхэн шийдэж исэн бэ?
Монголд үйлдвэр гэхээр дандаа айгүй нүсэр юм боддог. Ялангуяа гадны хөрөнгө оруулалт олон сая төгрөгийн ийм асар том ийм одоо байгууламж гэж л одоо боддог. Би бол яг айгүй энгийн зүйлээр ихэссэн болохоор хөрөнгө оруулалт тэр болгоно их одоо тийм нүсэр хэлбрээр бол шаардлагатай байгаагүй. Би бол угаасаа 14 онд гэрээсээ ихэссэн, гэртээ савангаа идэг байсан, ваны бөмбөө идэг байсан. Эхний офисын зардал дээр болохоор яг өөрийн хуримтлаасаа гаргасан. Германд үссэн болохоор хуримтлал гэдэг зүйлийг хамгийн чухал зүйл гэж бол боддог. Хүн зайшгүй 10 төгрөг авсан ч ядаж 1 төгрөгөө далт хийгээд 100 төгрөг авсан ч ядаж 10 төгрөгөө далт хийх ёстой гэж би бододдог. Өөрийнхөө нэг өрөө байр аван гэсэн хуримтлаасаа ерөнхийдөө офис компьютер санал ширээ дээр бол авсан. А одоо бол араа байр авах хэмжээнд бас араа хангалттай нөөцлөө гүйлэн өнгөч чаддаг. Олон өөр төрөл байна л да. Одоо жишээ нь 200 мянган төгрөнөөс эхэлсэн эхлчээд одоо явж байгаа одоо чинь blue бол тий одоо хоёр салбартаагаар Монголд хувьцаа үйлдвэрлээд өдөртний хувьцаудаа ингээд борлуулж явж байгаа team brand байна. Хоёр сая мянган төгрөгөөр ерөөсөө евро гараал даавга аваал тий хувьцаудаа ингээд ингээл анх эхэлжсэн гэх юм бол за би кафегийн хувьд болохоор 16 удаа хөрөнгө оруулагч үгүй гэдэг хариу аваад хөрөнгө оруулагчдаас тийм том том захирлуудын үүдээ очиж сахид суугаал нарийн бичгийн цаг байхгүй гэхээр нь за яах вэ гэж сууж хаал тийм гараа тэрэнгүүт нь миний тантыг уусч барах юм гэсээр хагаад ингээд уулзчихсан тохиолдолд аа тэгээд ерөнхийдөө бол хамгийн их тулгарч исэн тэр том асуудлууд нь болохоор одоо нөгөө social enterprise буюу нийгэм дээлтэй гэдэг үгийг сонсоод ирэнгүүт инвесторуд бүх одоо нөгөө юм анга татаад эхэлчихдэг тийм их хэмжээний хөрөнгө оруулалт дээр ерөөсөөр шаардлага байхгүй. Одоо жишээ нь яг төрүүчийн ярьснаар чаддаг хүмүүсээм чаддаг юмнууд нь хийлэх хэрэгтэй гэхгүй. Үнэхээр ойдлын үлдэр тэнд одоо ойдлогоо молгоогийн төслүүд маань ингээд зөксөн байдалд орцсон тийм ингээд ажлын хөдөл үлдэрлээд хамаг одоо ингээд орлого олдог байсан бол тэр үе нь байхгүй болчингууд очиж яриа хийнгүүт тэнд болохоор яаж юм гэхээр бүхэл бүтэн том тоног төхөөрөмжтэй үлдэр байна. Тэн дээр яг ихэр чаддаг тэр одоо пасс шиг байдлаараа нэгтчихэр хамгийн үр бүтээмжтэй тийм бизнесийн загвар гарч ирж байгаа юм шиг байна. Анх бол одоо манай одоо бит хоёр хоёлаа манай партнер бит хоёр бол яг хуримтлэл дээр тулгуурсан эхлээд мэдээж. Дуртай юм их юм юу ч хамаагүй гэдэг л хэрэг. Ямар хамаатай гэвэл алдсан ч хамаагүй гэл ерөөс. Би энэ дэлгүүрийнхэн бизнес юм бас нэг зовчхон тайлбар хийхгүй зарим хүмүүс бол тэгж их шүүмжилдэг. Одоо үндэсний үйлдвэрлэл өгч чадах заавал гадаадас оруулж ирлээ. Гадаадас оруулж ирсэн юм чи ямар амар үнэтэй юм бэ? Юм Blackstar жоох үнэтэй. Заараа хийчих юм чи бас тоцонд аюу үнэтэй. А нэг давуу тал нь нэг коллекцэн дахиж гардаг. Юу нь яагаад мод Монголоор дуусна гэж сонио үг байгаад Монголд яагаад Blackstar байж болдог гэж бодож нээс. А эндээсээ харин дуршлагчаад тухай бид нар өөрсдөө яг нэг гоё Монголоо гэсэн тийм нэг брэнд гаргах гэсэн төлөвлөгөө судалгаа бүхэмдэр явж байгаа. Бас төрөүний уучлаарай дахиад хэлчих. Төрөүний нөгөө нэг ах шиг хулгай санаага алтчих бол ямар ч гэсэн тэгээд сайн явна гэж бодож байгаа. За сая бол нэлийн хөрөнгө оруулалт шаардагдаад бас найзынхаа ээжийн банк ус санхүүгийн байгууллагаас зээл авсан. Мэдээж бол бизнес хийж болох зээл гэдэг зүйл байдаг. А энэ дээр бас давхар хэлэхэд банк санхүүгийн байгууллагууд маань энэ жоохон хүүдэрээ бас анхаарал болгоомж тий жоох судалгаанд сөрсөн хүү тавиасаа гэж бас бодож байна. Энэ бол магадгүй бид гурав ингээд өнөөдөр сайхан зүйлсийн талаар инээж ярьж байгаа боловч яг энэ бизнесийн ард бол бас гүн хэрэгшээл байгаа. Гүн их шантрах, нөлөөс цийлэгнэх. Тийм. Одоо жишээ түрүүн би одоо хөрөнгө оруулалтаас ирсэн л ядаж ингээд тийм том хүмүүс жижигхэн одоо энэ дүнгийн эхэлж байгаа залуучуудын бизнесийг хулгайлахгүй байх хэрэгтэй, дөрөө явахгүй байх хэрэгтэй. Манай Монголд ер нь ийм органик гоо сайхны бүтээгдэхүүн гэдэг юм, ийм органик бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд түүхэн эдийн бололцоо, түүхэн эд ер нь хэрэг хэвэд юм бэ? Нийлүүлэлт нь бололцоо нь бол байдаг. Нэг харамсалтай юм, ерөнхийдөө зөв стандарт байдаггүй. Тэгэхээр нөгөө тухай одоо нийлүүлэгч нь яаж нийлүүлэхээ мэддэггүй ч юм уу те одоо тэрийгээ яаж боловсруулахаа мэддэггүй нийлүүлэлт дээр болохоор бид нар бас үе үе асуудлуудтай бол байдаг яадгүй манай одоо нийлүүлэгч нар маань тэгж өмнө нь бол нийлүүлж үзээгүй ч юм уу те тэгэхээр айгүй их тийм нийлүүлэлтийн доголдол бол үүсдэг одоо нэг удаа нийлүүлснээр хоёр дахьт нь боломжгүй ч юм уу тэгснээр гуравт нь за
боломжтой олчлаа ч юм уу те. Тэг яг стандартын дагуу бол нийлүүлж чаддгүй. Одоо нийлүүлж байгаа түүхэн хэдэн ч гэсэн доголдолтой ч юм уу те. Яг нэг стандартаа барихгүй чанар нь явт дундаа алдагддаг ч юм уу. Тэгэхээр чи бидний хувьд нөгөө эцсийн бүтээгдэхүүн хийж байгаа үйлдвэрлэгч нарт айгүй хүндрэлтэй байдаг. Ядгүй тэр түүхэн хэдэнс чи манай яг эцсийн бүтээгдэхүүн бас айгүй хамааралтай. Тим учраас бид нар одоо өөрсдийнхөө лабораторитой бас түүхэн хэдүүдээ өөрсдөө шинжилдэг бол болцсон. Тэгжээж яг нөгөө стандартаа бариад тогтмол одоо тэр доктортой сайн бүтээгдэхүүн гаргаж чадна. Энэ спага хизээ нэлээ нэгэд тэмч удаагүй байгаа бас тийм ээ. Энэ спа болохоор яг 16 оны 7 сард бол нэгцсэн. Айгуу санамсаргүй байдлаар бас спата бол болсон. Яг гэвэл тухайн үед яг энд бол асем болсон. Тэгээ асем чинь энэ одоо энд бол жишээлбэл төрийн бүх өндөрлгүүд бол байрласан. Ангела Меркел байжсэн. Маш олон гадны төлөөлөгч нар байсан. Тэгээд улсаас яг Монголд үйлдвэрлэдэг чанартай ийм бүтээгдэхүүнээр үйлчлэл үзүүлэх гэж яг тухайн үед л гаргачихсан. Хамгийн өндөр төвшний хэрэглэгчдэр анхлан эхлүүлсэн байж тээ тийм ээ. Ламар брэнд маань бас Сингапурт борлуулагдаж эхэлсэн байгаа тийм ээ. Тэгэхээр яагаад Сингапурыг сонгов? Мөн анхны холбоо харилцааг бас яаж тогтоож ирсэн бэ? Долуусын зах зээлд гарах эхний ялхам шүү дээ тийм ээ. Сингапурыг яагаад сонгосон бэ гэхээр тэнд бол органик бүтээгдэхүүнийг маш сайн ойлгодог, хүсдэг. Тэнд бол органик гоо сайхны бүтээгдэхүүн айгүй үнэтэй байдаг. Тэнд болохоор бидний хувьд яг хэрэглэгч нь одоо ойлголт сайтай болохоор бас сонгосон. Шаардлага өндөртэй ойлголт сайтай. Тэгэхээр Сингапурт хэрэв амжилт олчих юм бол бусад ямар ч улс оронд амжилт олж болохоор. Ер нь ийм олон улсад гарч ажиллах боломжийг бас яаж эрэлхийлсэн? Анхны одоо холбоо харилцааг яаж тогтоож ирсэн бэ? Энэ нь өөрөө айгүй удаан хугацаа шаардсан зүйл бол байсан. Маш их итгэлийг бол одоо олж ийж бий болгосон зүйл. Манайх гэхдээ нөгөө Сингапурт шагнал авсан болохоор тэр мэнь өөрөө бас айгүй тийм нэр хүндтэй зүйл байсан болохоор нөлөөсөн. Итгэлийг олж авах хугацаа нь хэдийн хугацаанд өрнсөн бэл? Сингапур болохоор маш утсан. Гэхдээ би өөрөө нөгөө бичлээ очиж уулзаад ингээд бүхэл компанийнхаа зорилго болон философи тайлбарлаад бүтээгдэхүүнүүдэ өгөөд тэр чинь нөгөө бас бүтээгдэхүүн болгоны туршиж үзэн одоо заавал лаборатори дээр оролцонтэй. Тэгэхээр ерөнхийдөө айгу утсан л да. Хонконг болохоор манай төлөөлөгч өөрөө манай хэрэглэгч хүүхэд нь болохоор яг арсны өвчтэй байсан. Манай Монголын органик бүтээгдэхүүнийг хэрхэн хүлээж авч байна? Монгол гэхээр огт юу мэддэггүй юм бэлээ. Юу нь улс орны ч мэддэггүй. Тэгэхээр бидний одоо хувьд Хонконгч тэр Сингапурч тэр өөрийнхөө бүтээгдэхүүнээсээ илүүтэйгээр улсаа дандаа сүлжээлдэг. Улсаа мэдүүлж, улсынхаа онцлогийг мэдүүлж, тэгээд бүтээгдэхүүнийхээ чанараараа энэ улс чинь бас юм хийж чаддсан байх шүү гэдгийг одоо харуулж байгаа. Тэгэхээр бидний хувьд бас давхар зэрэг зэрэг маш их юмнуудыг хийх шаардлагатай байгаа учраас айгүй хэцүүл бол байгаад байгаа. Одоохондоо болохоор яг хүмүүсээ ойлгохгүй, Монгол бүтээгдэхүүн гэхээр сайн итгэхгүй, ямар юм бол та гэж ахын гайхсгийгэл бол байгаад байгаа. Тэгэхээр биднээс бол тэр нөгөө итгэлийн бас алдахгүй тулд айгүй хичээж ажиллаж байгаа. Одоо дараагийн бас олон улсынхын зах зээл нь хаана бол судалж байгаа зүйл байгаа бах тийм ээ. Ямар ч байсан Хонконг, Сингапураа ихтүүлсэн энэ мань өөрөө асар их ажил дагуулж байгаа. Монголд маркетинг хийгээд ингээд Монголд үйл ажиллагаагаа явуулаад Монгол хэрэглэгчтэй хүргэн гэдэг бол нэг юм. Нөгөө талаар бүр хаа байсан Сингапур, Хонконгт хэрэглэгч нарт ингээд бүтээгдэхүүн хүргэн гэдэг бол бас айгүй хэцүү. Дээрэс нөгөө философи гэдэг зүйлийг л одоо үндсээрээ хүргэх гээд байгаа болохоор маш их ажиллагаа талбал байгаад байгаа. Тэгэхээр ямар ч байсан энэ хоёр одоо зах зээл дээр бол бүх анхаарлаа хандуулж байгаа. Тэгээд экспорт гэдэг зүйл бол өөрөө аюу хариуцлагатай учраас бид нар ямар ч байсан эхний хоёр зах зээл бол амжилттай л явуулахыг хичээж байгаа.
Манай Монголын одоо бусад бүтээгдэхүүнүүд гэхэд нэлээд олон жилийн үйл ажиллагаа явуулсан хэрнээ гадаад зах зээл, олон улсын зах зээл дээр одооноос л гарч эхэлж байгаа тийм ээ. Тэгэхээр Ламор брендийн хувьд гэхэд одоо дөнгөж байгуулагдаад 3 жил болж иж одоо олон улсын 2 зах зээл дээр гараад эхэлчихлээ. Энд ер нь захирлын бас сэргэлэн ур чадвар нөлөөлөд байна уу? Ер нь өөр ямар юу нөлөөлөд байна? А 3 жилийн хөдөлмөр л нөлөөлж байгаа бах та. Бидний нөгөө миний хэлээд байдаг би анх компани байгуулахтаа ч хилдэг байсан, явц дундаа ч хилдэг байсан. Одоо ч хүртэл яг л нэг л зүйлийг хилдэг. Тэр нь чанараа бариад бат бөх суур бий болгочих юм бол цаашдын юмнууд бол айгүй асуудалгүй л гэж би бол боддог. Сингапурын хариуцлагатай жижиг дунд үйлдвэр гэдэг шагналыг ямар шалгуураар авсан бол? Ерөнхийдөө том компаниудтай ялангуяа одоо ийм олон тэрбумаар яригддаг том компаниуд болохоор яг ашигтай болсны дараа тухайн ашигаасаа аливаа нэгэн одоо бага хувийг ингэж байгаль дээлтэй байдлаар, нийгэм дээлтэй байдлаар бол хандуулдаг. Манайхтар болохоор энэ хөө шагналыг яг яагаад өгсөн бэ гэхээр ерөнхийдөө гарааны бизнес ялангуяа одоо ийм хөгжиж байгаатай эдийн засгийн хүндрэлтэй ийм улс оронд гарааны бизнес хэдий ч анхнаасаа бүхий л зүйлээ одоо нийгэмд ээлтэй, байгальд ээлтэй байдлаар нь одоо ингэж хандуулахыг одоо хичээдэг. Бид нар болохоор бүтээгдэхүүн болгоныхаа 100 төгрөгөөс сайн үсэд бол хандуулдаг. Эхний жилээс л тэгээд явсан. Тэгэхээр нийгэмд ээлтэй, байгальд ээлтэй гэдгээрээ одоо цаашдын Азад одоо бий болж байгаа гарааны бизнесуд ингээд жишээ аваасэ гэдэг үднэс энэ хүү шагналыг яг анх удаа л одоо бий болгоч явсан юм байна лээ. Та гурийн хувьд тийм ээ яг өөрөөсөөхөө бизнес дээр одоо маркетингийн арай өөр дэвшилтэд арга барил гэх юм уу тийм ээ арга барилыг ашиглаж чадж байгаа гэдэг утгаар нь энэ асуултыг асууж байгаа. Тэр юу гэдэг маркетингэнгүүд манайхан чинь сурталчилгаа, зар сурталчилгаа, аль эсвэл хин нэгэн жоохон танил олонний танил хүмүүсийг бүтээгдэхүүн байруулж зураг авахуулах ч гэдэг юм уу. Тим төдийгөр ойлгоод байдаг тийм ээ. Тэгэхээр маркетингийн арга барил бас яг энэ сошиалтай холбоотойгоор яаж өөрчлөгдөж байгаа вэ? Манайхаас бол хамгийн гол нь ил тод байдлыг л харуулахыг хичээж байгаа. Манай хэрэглэгч нар ч гэсэн одоо жишээлбэл бидний оруулж байгаа тэр бид нар бол айгүйх текст оруулдаг. Яагаад гэвэл тухайн юмыг ингээд одоо маш ихээр ингээд дэлгэрэнгүй тайлбарлах гэж хичээдэг болохоор тэрийг нь яг л нэг л хэсэг хүмүүс уншдаг. Одоо масс бол нэг тэрэнд лайк бол дараад байдггүй. Уншсан яг манай хэрэглэгч болохоор би тэрийг чинь тэгэж уншсан чинь ингээд ойлголт авлаа ч юм уу те. Ингэсэн чинь тэглээ танаа энэ постнаас чи би харин ингэж ойлголоо ч юм уу. Бас айгүйх тийм комментууд ирдэг л тээ. Тэгэхээр бидний хувьд бол яг нөгөө төрөө чи миний хэлснээр зүгээр нэг бүтээгдэхүүн одоо гаднаас авчираад ингээд зарж байгаа биш. Цаана нь маш их хөдөлмөр орж байгаа болохоор аль болох тэр хөдөлмөрөө ингээд хүмүүстэй ил тод байдлаар ингээд ихтгэл одоо төрүүлхөөц ингээд одоо түгээхийг хичээдэг. Тэгэхгүй бол бид нар зүгээр нэг хүнд бүтээгдэхүүнээ бариулаад тээ. Та ингээд ахуулчих гэх юм бол бас бидний хувьд бол нэг тийм үсэт ах юм биш. Бид нар болохоор илүү энэ бүтээгдэхүүн ингэж бий болж гээ. Эний чи хард ийм юм болж гээ те. Энд ийм түүхийг оруулсан яагаад гэвэл гэдгээр л явж байгаа. Нийт масс одоо яг ямар сэтгэл зүйтэй байна те гэдгийг нь аягүй сайн мэдрээ. Тухайн одоо зах зээл болгон дэр чинь гутал худалдаж авах чаа хүн ямар сэтгэл зүйтэй ирсэн дөчч юм аав гэдэг ч юм те. Гих мэтлэнгээр ингээ бүр хэрэглэгчийн гутланд өөрөө хөлийг хийж чад тэр өнцгөөс харж үзэх маш том шаардлага гардаг. За тэрний дараагийнх нь нэг том шинжилгээ хаан бол ерөөсөө тооцоолол бодох. За телевизэд бид нар нэг төрөг зарцсан бол буцаагаад борлуулалтын орлого хэдэн төгрөг өрсдөг гэдэг ч юм уу тийм. Бид нар сошиал медиад нэг төрөг зарчаад буцаад тэр нь хэдэн төгрөний борлуулалт болж орж ирч байгаа гэдэг ч юм уу. Гих мэтлэнгээр дор хаяж маркетеруудыг одоо регрессийн шинжилгээ хийгээд үзчихдэг одоо чаддаг байх ёстой гэдэг ч юм тийм. Гээд энэ гурван юмны нэгтлэг юм шиг санагдаад байдаг. Тэгээд маркетерууд гэдэг нь нэг ёсондоо ингээд мөс төстөг онгоц гэдэг штеп. Тэрний яг уртлын хушуу байхгүй энэ уртлынх нь. Тэгээ хамгийн түрүүнд одоо зах зээлийг зүсэж ороод тэнд одоо хөгжүүлэлт хийж штеп.
Тэгээ хөгжүүлэлт хийгээ тухайн зах зээлийг тэлж ингэж одоо хэрэглэгчийг сургах чинь, хөгжүүлж чинь, мэдээлэл өгч чинь, ингэж хэрэглэдэг гэж ойлгуулж чинь тэ. А нөгөө талдаа болохоор зөвхөн зар сурталчилгаа дээр хэрэглэгчтэй харилцах өнцгөөсөө гадна бүтээгдэхүүн хөгжүүлэлтэн дээр дахиад оролцож яддаг хүмүүс байдаг. А бүтээгдэхүүн хөгжүүлэлт гэхээр та муудсан алим нэг удаа зарж болно л доо. Нэг удаадаа одоо магцсаар байгаа тэ зар сурталчилгаа хийсээр байгаа зарж болно. Дараагийн удаа broken promise буюу нэг амлалтаа хэвцэн байдал бол тэр чинь ч алдгүй тохиолдол маш олон гар. Үр талд чинь гэсэн үг шүү дээ. За энэ бол ерөөсөд тухайн хүний байгласаа зайсан баг юм мэдрэмж, авиас, чадвар. Өөртөө алгад ачих сай харилцаа. Үстэй яг бүр сүулдэ ингэдэ орж шээ. Яг нөгөөний юм дутагдлаа. Би болохоор яг арга гэхээс илүүтэй. Би энэ хоёрыг бодоход бол үйлдвэрлэгч гэхээс илүүтэй орж ирч байгаа юм. А тэрэн дээр бол яг мэдээж босстой айдлаа. А би зүгээр хэрэглэгчдийн тухай ярмаар санагдсан. Яагаад тэр манайхан мо сайн дамжуулж чаддаг, сайн хэрэглэж чаддаг. А бид бол 3 сая хүнтэй амар олон гадны брэнд үзтэй. Тэгсээр нөө үндэсний үйлдвэрлэл сайхан шүү гэж дамжуулж чаддаг мөртлөө хэрэглэж чаддаг. А хэрэглэх зориг байдаг. Хөвчл болох хүсдэг. Зүгээр л за би ингэж ерөөсөө энэ тос тосыг ч юм уу гадаа тос түрхээс л сурцсан юм чинь шиг шиг гэдээ хайж ямар ч зүйл واخгүй. Тэгсээр ирнэ. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжиа гэдэг. Гэдэг. Тэгсээр ирнэ. Би яг энэ үгэл би бүр ороосоо гэж бодож байна. Тэгсэн хэрнээ одоо хизээч Facebook-ээр G class ч юм уу Mercedes Benz хизээч өөхгүй. Байр хизээч өөхгүй. Борзаа гээд байчихгүй. А би нэг дэлгүүр тим реклам хийдэг. Би үнэхээр их харамсдаг. Зүгээр л залуучуудыг ингэж барайл. Йоо ингэж цаахан гэртээ ингэж борзаа гээд хилчих. Гуру хилээд гур тогшиж итэл гинт азаараа ингэж дагаад их ингэж байхгүй шүү дээ. Төрөө хилж шít. Нэг алим мэдлээ хордлоо дараа нь тахил итэхгүй л. Тэр чинь нэг тогшид гарч ирэхгүй бол өөр юм хийлдэг. Тэрхүү ингээд шеэрлэл одоо чи хулан дээр жишээл за яг нам 2 жил юм юу гэсэн мэдчихэж магадгүй. Тэгтээ ингээд баг багаар бид нар ингээд тодорхой хэмжээний нэг хөрхөөх нэг амар тулзаа амжилттай төрсэн ах нар ихч нэг чи биш ч гэсэн өөрсдийнхөө хэмжээний шат дахиад байгаа. Тэр би түрүүний Facebook дээр би бол аягүй хэрэгэлдэг алдаагаа ч бичдэг, олдоо ч бичдэг. Яагаад тэгэхэр тэрнээс нэг инспирэшн аваас гэж би боддог. А би бас адилхан зүгээр л чингэрийн ингээ айл хүүхдээс ингээд яг нэг сод гоцгорт юм байхсан одоо ингээд баг багаар ингээ дээшлэх юм уу явж ин дараа доошлохгүй. Тэгэхээр би ингээд тийм зүйлүүд дээр дамжуулах биш өөртөө хэрэглээсэй гэж би аягүй хүсдэг. Энд дэр юу харуулдаг юм хэрэг бидний 6 байшин ч юм уу те 6 дэлгүүр үйлэх зургуулаа өрсөлдөхгүйгээр л татах стыг. А бид нар одоо наадмаар тэр жуулчдаг татая. Тэд нар зориулж ийм үйлчлэх юм. Үүтэндээгаа ингээ над данч тэгж хийх дэлгүүр том дэлгүүр алга л да. Ер нь зүгээр санаанууд нь бол бидэрт байна. Аа, ерөнхийдөө бол бизнес бас яг дунд нь ороод хийхээр бүр ингээд дургу хөрмээр те ингээд бөөлчс хөрмээр тийм одоо муухай нөхцөл байдлууд бас нэлээд гарч ирдэг шүү дээ. Тэгэд шудраг бус гэж санагдмарч юм шиг те. Тийм зүйлүүд одоо стресст үлж байгаа тэр тохиолдлууд дээр яг ямар арга хэмжээ авдаг бол яг өдр алгаан л гардаг те. Саяны зүгээр бүхний ярьснаар бол яг гол Монгол дагаа тэр одоо бизнес эрхэлж байгаа хүмүүст бухимдаг шалтгаан нь бэлэнчлэх байдал. Одоо ажилтан байна уу те? Нөгөө хүн мээн бэлэнчлэх гээл ингээл эсвэл одоо хууль эрх зүйн орчин бас байна те. Ер нь бэлнээр л юмыг айгүй хурдан хийхийг л хүссэн л айгүй ихлэн байдаг л та. Тэгээ би болохоор яг ихний жилдээ бол айгүй их бухимддаг байсан. Одоо болохоор юу гэж боддөг вэ гэхээр зүгээр өөрөө л илүү сайн байх хэрэгтэй. Компани талаасаач тэр одоо өөр хүмүүс ингээл бэлэнтэй гэртээ саван хийгээл зархаал байвал одоо ваны бөбө хийгээд ингээл аль болох хурдан түргэн зарах гад байвал болно. Бид нар зүгээр арай л сайн байх хэрэгтэй. Тэгэхгүй бол нөгөө ингээд цухалтаад шантраад ах юм бол бүр угаасаа нэг хэсэгтээ ингээд айгүй депрессэнд орчдгийм билээ. Ялангуяа ингээд дөнгөж шинээр компани байгуулж байгаа хүн бол тэгэхээр ингээд явц дундаа болохоор яг л өөрийгөө л илүү л хөгжүүлэл компани илүү бат бөх бэхжүүлэх л ёстой юм болов уу гэж боддог хэрэгсэн шүү дээ. Баг хамт олноо яаж бүрдүүлж юм хүн одоо бүтээмжтэй ажиллах ч гэдэм үү хүн ажиллаулна гэдэг чинь бас нэг чухал асуудал болдаг юм шүү гай тийм ээ. Баг бүрдүүлэх нь өөрөө энэ 3 жилийн туршид хийсэн баг хамгийн хэцүү зүйл байсан. Аа, бусад юмнуудаа яг урсгалаараа л болдог зөвлөд л болсон. Яагаад хэцүү байв? Аа, өмнө нь бол яг сайн яаж бүрдүүлэхээ мэддэггүй байсан. Аа, мэдээж дүнгиж эхлэхэд хинч сайн ойлгохгүй, нэлээд гууж хүмүүсийг ажилуулдаг байсан. Аа, явц дундаа л яг манайхыг маш олон хүмүүс хараад өөртөө
ажиллах сонирхолтой бол байсан. Манай одоо байгаа баг бол бидрээ одоо хамт байсан урт удаан хугацаагаар хамт байсан бас хүмүүс бол байгаа. Анхнаасаа хамт байсан одоо манай хамгийн анхны үйлдвэрийн ажилтны эгч мэн бол одоо хүртэл бидэртэй бол хамт байдаг. Одоо болохоор манайх хүмүүсээ бас айгүй зөв цахистай бол авдаг болсон. Манайх руу маш их хүсэлтүүд бол ирдэг болсон. Ямар шалгуураар авч ийн? Шалгуур нь гэхдээ бас өөрчлөгдсөн. Өмнө нь бол би яг илүүтэйгээр одоо өөртөөгээ ойролцоо залуу хүн ч юм уу те. Эсвэл яг диплом харж бол хүмүүсийг аюух авдаг байсан. Сайн дипломтой бол цай хүнл гэж бол боддог байсан. Эсвэл туршлагатай хүн бол сайн хүн ч юм уу те. Гэтэл одоо бас тэр нь аюу өрөөсгөл тийм л одоо ойлголт юм бэлээ. Бид нар болохоор хүмүүсээ одоо яаж авдаг вэ гэхээр яг л манай философтой одоо манай хамт олон манай энэ брендинг хийх гээд байгаа зүйлтэй зохицчих нь тэрийг өөрөө тэр хүн бас яг хувь хүн талаасаа амьдралаа олгож чадчих нь өөрөө тэрийг яг өөрийнх нь те одоо тэр философо болгож чадчих нь гэдгээр нь бас аюух авдаг. Ерөнхийдөө бол маш их гэхээр бол ярилцдаг. Өмнө нь бол илүүтэйгээр одоо CV-г нь хараад те CV-нд нь дүгнэлт хийдэг байсан бол одоо хувь хүн талаас нь ярилцаад одоо олон удаа ярилцсны эцэст бол авдаг болсон. Манайх тэгээд өмнө нь бол би дангаараа шийддэг байсан бол одоо бид нар хамт олноороо шийддэг болсон. Тэгжээж яг нөгөө одоо байгаа хамт олон мэнч гэсэн яг тэр нөгөө орчноо буюу тэр нөгөө сайхан уур амьсгалаа хатгалах боломжтой. Тэгээд би бол яг 16 оны 10 сараас хойш компани соёлтой бол бүх анхаарлаа хандуулсан. Тэрнээс хойш нэг их шинэ бүтээгдэхүүн бол гаргаагүй байгаа. Ягаад гэвэл одоо аливаа нэгэн суур бат бөх бэжэж дараа дараагийн жилүүдэдтэй ингэж улам одоо хөгжих боломжтой. Тэгээд дараа дараагийн жилүүд гэдэг маань зүгээр нэг 1-2 жил биш те. 50, 100, 200 жил ингэж байх боломжтой гэдэг үүднээс одоо яг тэрэндээ бол маш их анхаарал хандуулж байгаа. Одоо яг ингээд тодорхой хугацаанд ингээд бизнес хийгээд туршлагачил яваа тийм ээ. А буцаад яг анх эхэлжсэн үе дээр очих юм бол би энийг ингэж хийх байсан гэдэг ч юм уу. Юун дээр илүү алдчихсан бэ гэдэг нь одоо манай бас яг одоо эхэл гарааны бизнес эхлэх гээд төлөвлөж байгаа залуучууд ч юм уу бас сургамжулж магадгүй. Тэр алдаануудынхаа туршлагаас уулцахгүй. Би бол ерөөсөө алинч засыг гэж боддгоо байхгүй. Яг тэгэхээр тэр болгоноос ямар нэг юм сураад дараагийнхаа юмыг одоо дараагийн үүд хаалга нэгдэт байгаа. Жишээ нь та би кафе 1-р салбарыг нээснээс үүдээд дараа дараагийн 2 салбарыг нээх санал ирж байгаа чишээний юм үү те. Гэтэл яг тухайн үедээ би кафе 1-р салбар маш хэцүү байдалд байсан гэдэг ч юм уу те. Одоо яг кофе шопын зах зээлийг мэдэрч чадхгүй тэр дунд яг яаж ажиллахаа мэдхгүй хажууд амар олон том том газрууд ингээд нээгдээд л гэдэг ч юм уу те. А гэхдээ одоо дахиад нэг алдаа гэж яригддаг жишээ нь багийн гишүүд мишүүд ингээд буруу одоо сонгож монгоод эхэлсэн гэдэг ч юм уу те. Гэхдээ тэр бол угаасаа тэрийг давж үзчихэж л өн ингэж болох юм байна гэдгийг ойлгож явах хэрэгтэй зам болохоор би бол одоо жишээ нь тэгж болохгүй шүү ингэж болохгүй шүү гэж хэлмээргүй зөвөр өөрөө яваад үзтээ яг тэр дундаар туулаад үзтээ өөрөө хүн мэдэрсний дараа л хамгийн ихээр ойлгож авч явах хэрвээ надад боломж байсан бол гэж боддог нэг зүйл нь болохоор тэр харилцагтай байдал гэдэг зүйл одоо итгэл алдна гэдэг нь бүр хамгийн том ингээд лосс юм байл л да одоо нөгөө алдагдал гэх юм уу те ямар хэмжээний одоо мөнгө алтснаас илүүтэйгээр лосс гэж үзэж байгаа хэрэг. Тэгэд тэрийг яагаад хэлж байгаа нь вэ гэхээр зүгээр нөгөө нэг хувь хүнийхээ одоо зохион байгуулалтгүй одоо тэр тал дээрээс болоод маш олон хүнд яг цаг тухайд нь хариу өгдөггүй гэдэг ч юм уу те. Тэр л юмыг одоо хамгийн их засцсан байхгүй яавда. Тэгсэн бол баг ингээд илүү байх байж дээ. Гэтэ дахиад тэр нь одоо тийм зөүлүүдээс мэдэрсэн нөө пейн нь шүү дээ. Тэрнээсээ суралцж байгаа л хэлбэр юм болов гэж бодож. Яг зүгээр одоо бодоход өөртөө итгэлгүй л бас айгүйх байдаг байсан. Тэрнээсээ болоод магадгүй айгүйх айдаг ч юм уу те юм хийхээс айдаг. Өөрт ингээд яг зөв үгүйгээ бас мэдэхгүй нөө хүн чинь туршлахгүй байхаар нь бас жоохон айцтай л бол байдаг. Тэр айцтай байснараа яг тухайн үед магадгүй арай өөртөө итгэлтэй байх байсан бол бай чадаагүй ч юм уу те. Гэхдээ миний бодлоор яг суралцхал зүйл л юм болов уу гэж бодож байгаа шүү дээ.
өөртөө ихтэй байдал хүртэл явт тундал гарч ирдэг. Хүн шууд одоо бүхнийг хийж чадна гэж хэзээ ч итгэдэггүй. Биш та. Өмнө хийсэн алдаа ирээдүйд хийх гэж байгаа алдаануудаас суралцах гэж байж. А зүгээр миний хамгийн сайн анхаараасаа гэж бодсон юм. Энэ бол альч бизнес баг. Ари альва хууль тогтоомж гэрээ контрактын нарийн мэдлэгтэй, наад зах нь хуулийн мэдлэгтэй, дээрэс нь төрөний бас хүндж ирсэн шиг оюуны өмчийн оюуны өмч гэдэг бол асар чухал капитал юм байна гэдэг юм бодох хэрэгтэй. Хамгийн түрүүнд олсан айдиа санаагаа оюуны өмчийн газар очоод бүртгүүлээрэй, ядаж хайж үзээрэй. Хүний санааг бодсон байх вэ? Хүний санааг бодоод удаанлаг би томрондоогоо байж нөгөөх нь айл хэзээ нэг гарцсан санаа ч юм. Тэгэхээр оюуны өмчөр баталгаажуулаад тэр бол хамгийн том дархлаа. Хийхгүй төр орхиод дараа нь хийсэн ч болохоор байна. Энэ миний санаа. Гэл хуулиар юм. Тэгэхээр гэрээ контракт гол нь тэр оюуны өмч санаагаа алдахгүй байх, хурдтай байдал. Гэхдээ яг уу бид нар бол үргэлж санхүүгийн боломжгүй амьдран гэж байхгүй бах. Гэхдээ би хизээ нэгэн цагт амжилттай бизнесмен ч юм уу томохон нэгэн хүн болох юм бол доод үедээ хизээч гай болохгүйгээр амьдрна, хариуцлагатай амьдрна гэж би ер нь боддог. Яг одоо та гуравт тулгарч байгаа одоо хамгийн одоо нэг яаралтай ч гэдэг юм уу тийм ээ хамгийн хэцүү бэрхшээл нь юу байв? А мөн яг танай ажиллаж байгаа гурлаа өөр өөр салбар тийм ээ зах зээл нь ямар боломж байна? Одоо бидний миний бизнес чинь бол яг гаднаас оруулж ирж байгаа асар олон хүмүүс байгаа импортлогч. Би бол гэхдээ нэг зүйл баримталдаг. Яг манай зарим хувцсан дээр тэр нөгөө нэг бас яг чанарын зарим нэг жоохон тийм байнга өмсөх хувц биш хувцнууд ирдэг байхгүй. Тэмүү тэр хүмүүс бодохдоо эн чинь муу материалтай юм гэж. Нэг тийм нэг гангарааны хувцсууд байдаг шинэ. Аа өмсдөг клаб эн чим тий. Тэмүүд би нэг бус юм дээр одоо нэг хувцсан дээр жишээлбэл нэг юм чанар хангаг чанар шалгагч гаргадаг юм уу яа. Жишээлбэл муу материалар чим хүнд хашил өгдөг. Одоо айгүй муу материалар хийцэн гэх юм тухайн хувц 50,000 орж ирээ 50,000 зарж хагаад би бол айгүй жоохон сэтгэл жоохон дундуур байдаг. За манай хувц бол яг үнэлэхэд бол 10% нэмэгдэлтэй байдаг. Тэр нь бол юу тооцоологдсон гэхээр гайл тээвэр татвар тэгээ тухайн ажиллаж байгаа хүнийх. А би тухайн газраасаа бол яг л үнцүүнээр нь авал үнцүүнээр нь Монгол зарах хэрэгтэй. А энэ дээр гарч байгаа давуу тал юу вэ гэхээр бид нар өөрсдөө үнэхээр гой загвартай, үнэхээр гой материалтай. Одоо яг би энэ дээр бас дурддаг хүмүүс бидний хөрслөгч, мөрслөгч гадаадаас олж хардаг гэж хардаг чсэн. Кидалт гэдэг нэг залуучуудын брэнд байна. За мөн дээрээс нь өмнө гарч ирсэн хамгийн анхны стартап Smoke байна. Бүгдэрийн анхдагч, бүгдэрийн залуучуудыг ингэж ангаалгаж ирсэн багхгүй. Тэгэхээр бид нар бол яг тэгж ангаалгах үйлдвэрлэлээ байнгын хийж чадах юм бол залуучууд өөртөө авна. Тэгэхээр л бид нар бол үндэсний үйлдвэрлэлээ л их орвол. Магадгүй зарим хүмүүс үзэж байгаа энэ ямар сонир залуу вэ? Гадаадаас өөр юм оруулж ирд юм биш үндэсний үйлдвэр. Мэдээж эн чинь бол яалтчгүй Монгол хүн гэдэг чинь үндэсний үйлдвэрлэлээ яаж ч хийсэн л дэмжинэ гэсэн үг. Аа зэрэгцээ бараг бүтээгдэхүүн гэдэг бол за нэг Монгол хувцстай нэг гадаад хувц өмсөөд гоё яваарай л гэсэн утга л ахгүй. Гэтэ энэ удаад болохоор яг тэр нэг хувцсын зах зээл энд ярьж байгаа учраас нөгөө талаас би юу гэж харж ийнвэ гэдгээ бас яруу сонирхолтой санагдлаа. Тэгээд бэрхшээл гэдэг юм бол яг Монголд хувц үйлдвэрлэхийн бэрхшээл нүрэө түүхийд бүр наран туулыг те одоо ингээд бүх юу захуудтай те ингээд давны захуудтай цөлмөөд яг үнэхээр сайн материал бүүсэрдгүү те сундгүү тийм материал олоод ингээд нөгөөхөөрөө яг заа нэг гоё хувц хийдэг ингээд 10 цамц гардаг ч юм те. Тиймэрхүү тохиолдлууд одоо маш олон байгаа. Тэгээд жишээ нь маш гоё юм нэг одоо тухайн бүтээгдэхүүн дээр ажиллаад сая цагаан сараар бид нэр амар байна уу гэдэг подкаст хий гэж бодсохгүй. Hello гэсэн л үг штэ монголоор бол те. Why not хүмүүс амар байна уу гэдэг подкаст комсод явгалтэ гэж бодсохгүй залуучууд. Тэнгүүд хажуу талаас aim карматай цамц эднэр хийж үзэж байгаа гэдэг ч юм те. Билгийн хин нь шүү. Тий, ингэр нь оё моёо нь яг нэм дээлнийх юм шиг switchword гэдэг Монгол хэм маяг оруулснаар хийж үзлээ гэдэг ч юм тий. Тэгээд нөгөө нэг подолко хийх гэсэн чинь материал. Тэр бол 100 зарагддаг материала гэж байгаа юм. Тэгээ 2 сар цагаан сараа тэр хизээч олдохгүй угаасан. Тийм болохоор нөгөө хамаг бодож исэн юм маань ингээ байхгүй болж нураа. За тэгвэл ядаж төрсэй хий тий. Бэлхэн дүгий тий гэж бодоод ингээд явангуут төрсэй хийх материал ч олдохгүй гэдэг ч юм тий. Ийм нөгөө бэрхшээлүүд үүсэж байна. А нөгөө талаасаа яахын аргагүй нөгөө нэг яг үйлдвэрлэх гэж эхлэнгүүд нөгөө артлын процессыг цэгцлэхгүй бол 1000 гурт маркетер дайраа тэнд ямар ч бүр ингээ үр дүн үүсгүйгээр бүр олон кастомрыг гомдоод бүр олон нөгөө хүмүүсийн ихтгэл алддаг тийм байдал үүсчдэг. А боломж гэх юм бол юу гэж хардаг вэ гэхэлэр түрүүн нөгөө хэлсэн
жишээ нь портрын 5 шин шинжилгээгээд өрслөөний шинжилгээгийн зах зээл дээр хийгээд үзэнгүүт 3.3 баалтаагаар үнэлэгддэг хгүй. Бүр ингээд асар өрсөлдөөндөө зах зээл боёо том захснууд нь жижиг захсаага барьж идэлтэй ингээл энэ цустай далаа гэж нэрлэгддэг red ocean хгүй. Тэгээ тэрэн дундаас blue ocean руу тасалдаг стратеги гэдэг. Тэрийг юу гэж үтсэн бэ гэхээр хамтрал ерөөсөө урбан жинсийн өмдөн дээр блогийн цанцыг өмсөж болно. Блогийн өмдөн дээр жишээ нь банатны куртлыг өмсөж болно. Бид тэр бүгдээрээ хамтарч болно гэдэг тэр стратеги явж байгаа хөө. Тэгээ л амар төрхэд гараа гэлээ. Тий. Тэгэхээр нөгөө нэг хамтрал гэдэг талаас нь харангуут жишээ нь бол одоо ингээд би бол импортлогч, би бол үйлдвэрлэгч гэж талцаадах юм шаарлага байхгүй болчих жоо энэ дэр асар том боломж байгаа гэж харах хэрэгтэй. Why not те бид нар ч гэсэн дээр шал өөр бизнесийн модель гаргаж ирээ тэр үгээрээ шал өөр байдлаар ажиллахыг үгүйсэх байхгүй. Илүү өргөн замаар яаж хэрэгжүүлж болох вэ гэдэг нь шүү дээ. Зөндөө байгаа гэж харж байгаа хөө. Бэрхшээл бол зөндөө, боломж гэсэн зөндөө. Бидний хувьд одоо хамгийн хэцүү юм нь тэгэл олон улсад өрсөлдөх. Яагадгүй л олон улсад гарчж байгаа учраас нэгэнд гарцсан учраас одоо сайн байхаас өөр ямар ч арга байхгүй. Ямар ч одоо буцалддаг, бүр ямар ч буцах зам бол байхгүй. Тэгэхээр нөгөө бидрийн хувьд зүгээр яаж байгаа вэ гэхээр олон улсын стандартад л юмаа хийхийг хичээж байгаа. Бид нар зүгээр л нэг те найз нөхөдтэй юм тарах биш. Яг олон улсад энэ бүтээгдэхүүн хүлэн зөвшөөрөгдөхөөсл байхын тулд одоо үйлдвэрлэлийнхэн процессыг бол яг бат бөх болгож байгаа. Яг олон улсад яаж зөвшөөрөгдөхөөр энэ гоо сайхны бүтээгдэхүүн чинь бас айгүй эрсдэлтэй л те. Ялангуяа органик гоо сайхан бол эрсдэлтэй. Органик бол бүр эрсдэлтэй. Тэгэхээр нөгөө хүний арьсанд шууд нөлөөлөхөөс бүтээгдэхүүн болохоор маш их хариуцлагатай. Бид нар одоо яг олон улсын стандартны үйлдвэр бас барих гэж бол одоо дотоод төсөөлөлтөд бол яваад байгаа. Тхийн тулд хөрөнгө босох хэрэгтэй. Одоо байгаа мөнгөөр бол мэдчих чадахгүй. Тэрийг яаж олон улсад хүлэн зөвшөөрөгдөхөөс илүүтэйгээр нөгөө төрүүчийн бит хэдийн яриад бас нь яаж шинэлэг шинхэн нэг фундаментийн босгочвол 100 жилч үлдэхээр тийм юм бий болгоч болох вэл гэж одоо маш их толгоогоо гашлахаа л өдр алган гэж яаж Шварцкоф шиг болох вэл гэж тий нэг хийсэн юм а мэдээж тэл олон 100 жилийн төгтөл байгаасэ гэж бол би хүсдэг. Хотлонгот хүн байхгүйсэн ч тэл хин нэг цаашаа залруулаа тий одоо гадны бүх брэндууд олон 100 жилийн төгтөл шиг Монголоос бас тийм л тренд гараас хэл гэж бол хүсдэг. Орой бол нэг 2 ч юм уу. Ерөнхийдөө тий 2 3 гэж унтдаг болохороо 8 гэж сэрдэг. Яг одоогоор болохоор Стэнфордын нэг багшийн номыг уншиж байгаа. Тэр нь болохороо би хартаа байхдаа юу гэж зүйлэх байсан бэ гэдэг тийм утгатай. Бичгээр л төлөвлөдөг. Илүү тутуу юм хийхгүй. Сайвал яг хөө нөгөө Европын сэргийн бусдын банкны нэг лекц бол байсан. Би бол хипхоп дуртай. Хэрвээ боломж нь олддог байсан бол бүх орноор аялахыг хүсдэг. Амралтын өдрүүдээр ажилладаг. Зав байдаг гэсэн бол хилээ нэмэгдүүлмээр байна. Дээрээс нь илүү их уншмаар л байна. Компанийх нь бол өөрийнх нь ойрын 3-5 жилийн алсын хараа нь юу вэ? Манайх бол одоо маш хурдтай л бол явж байгаа. Экспорт арай ихлүүлэх болоогүй гэж бодож итэл ихлүүлсэн. Тэгэхээр энэ мань өөрөө бас одоо ихний экспорт мань амжилттай байсан болохоор маш одоо олон санал хүсэлтүүдийг бас дагуулж байгаа. Миний зарчим бол зүгээр нэг бүтээгдэхүүн бас дарах биш. Одоо яг энэ Ламур гэдэг брендийг би болох л одоо тийм зарчимтай явагдаж байгаа. Ламур брэнд маань өөрөө бүтээгдэхүүн гэхээсээ илүү амьдралын эрүүл хэв маяг, амьдралын философиг л бол олон хүнд төгөөмөр байгаа. Тэгэхээр энэ философиг болохоор яг бүтээгдэхүүнээрээ дамжуулж л одоо хүрэх гээд байгаа. Дээрэс нь үйлдвэрлэлээ одоо нэмэгдүүлнэ. Одоо манай энэ шинэ үйлдвэрийн байр бас хангалтгүй болсон. Бид нар одоо эндээ багтахаа байцсан байгаа. Тэгэхээр ирэх одоо 3-5 жилийн зорилт маань болохоор яг хамт олноо улам бэхжүүлээд, хамт олноо улам хөгжүүлээд, хамт олондоо улам одоо тэр бат бөх зүйлийг нь бий болгоод тэгэл яг одоо энэ философик олон улсад
хөргөх тэр алхмууд л юм да. За баярлалаа. Ярилцлага өндөрлөе. Нэг юм юу вэ? Уламжлал байгаа.